티노라 팟캐스트. 자, 미티노라 팟캐스트 эхэлж байна. За, бид одоо яг дөрөвдүгээр дугаараа та бүхэнд хүрэхэд бэлэн болоод байна. Өмнөх дугаар дээр бол бид үзэл бодлын ялгааг ярилцсан байгаа. Гэхдээ тэр хүрээлэл бол яг үерхч байгаа залуу хосуудын хүрээнд бол бид үзэл бодлын ялгаа юун дээр гардаг юм бэ гэдэг талаар төлхөө төвлөрч ярьсан бол энэ удаа яг гэр бүлтэй болоод үр хөвгттэй болоод магадгүй доотлог 5-аас 6 жил амьдарч байгаа хосуудын дунд ер нь үзэл бодол юу болдгийм бэ талаар ярилцгаар нэг сонирхолтой гэр бүлийг одоо та бүхэндээ танилцуулахад бэлэн болоод байна. За, тэгээд манай галаа маань эхнэр доогийнхаа хамт ирээд байна. Тэгээд та бүхэн харж байгаа хэн хоёр маань бол галаа маань нисгэгч байгаа, доогийн маань стюартс байгаа. Тэгээд та хоёр маань өөрсдөө нэг товчхон танилцуулахгүй юу те? Тэгээд бүгдээр үнсээ яриад гоё. Намаг өнөр утсын галаа ир гэдэг. Би Мяд компанид Boeing 767 онгоцны агаар хөлгийн хамтран нисгчийн ажил хийдэг. Намаг 7-р сар гэдэг. Аа, Мөнгөлийн компанид бүхийг яхах ажилнаар одоо 6-р жилдээ ажиллаж байна. За. За, тэгэхээр бид нэг яг энэ үзэл бодлын ялгааг нэг томьёолч нэг категорилж гаргасан. Ер нь хосууд нэг иймэрхүү юм дээр үзэл бодлын зөрчилдөөн гараад идэх юм байна гэд. Тэгээ тэрийг би та хоёртаа бас таа гуравт гуралд нь танилцуулъя. Аа, тэгээд та хоёр маань бас энэ дээр нэмэх зүйл байх юм бол бас нэмж болно. Хосууд маань бол итгэл үнэмшлийн одоо итгэл үнэмшил дээр айгүй үзэл бодлын зөрчилдөөн гардаг юм байна. За, дээрээс нь шашин шүтлэг дээр гардаг юм байна. Ёс заншил дээр үзэл бодлын ялгаа гардаг юм байна. За, нийгмийн гарал үүслээс болж үзэл бодлын ялгаа зөрчилддөг юм байна. Санхүүгийн ялгаатай байдлаас үзэл бодлын зөрчилдөө үүсдэг юм байна. За, тэгээ боловсролын төвшин нөөс болж одоо бас үзэл бодлын зөрчилдөө гэр бүлийн хооронд гардаг юм байна. За, эцэг эхээс авсан хүмүүжил энэ бас үзэл бодлын том зөрчилдөөний бас гол үндэс болдөг юм байна. За, тэгээд өөр та бүхэнд бас үзэл бодлын зөрчилдөөн бас иймэрхүү зүйлдер байдгийн болов уу гэсэн нэг бас гаргалгаа ч юм уу категори нэмэх юм байна уу. Бас яг энэ категориуд дээр бас төвлөрч бас бүгдээр бас ярилцаж болж байна. Тэ? Хобби, сонирхол бас хобби өөрөө хаас, ажил бас өөрөө хаас ч юм уу, тэг үзэл бодлын зөрчилдөөс ч магадгүй. Магадгүй тий. Тийм. Тэрнээс яг битүүрийн хувьд бол нэг тийм яг үзэл бодол гэхээс илүү оо яг нэг ажил хийдэг болохоор нэг тиймэрхүү юм да, нэг тийм сүртэй зөрчилдөн гараад идэх байх. Ажил үргийн хувь. Ажил үргийн хувь. Тийм. Ерөнхийдөө би өөнийг их ойлгоно. Ачаалтаа ажилтдаг болохоор тэр нэг тийм ажил үргийн тал дээр нэг тиймэрхүү юм гардаг ба. Төрүүний хэлснэ гэр бүлийн калчер. Энд чинь бас айгүй том зүйл. Хоёр өөр талын нөө хоёр өөр ертөнц хоорондоо нийлж байгаа болохоор нэг нэгэндээ нэг уусах гад идэх юм шиг ерөнхийдөө тийм хандлага байдаг юм шиг байна. Гэхдээ одоо яг хуу залуучууд илүү дараагийн төвшөнд бид нар гарах хэрэгтэй гэж зүгээр бодоод одоо нийгэм гэдэг юм одоо тий. Тэрийг бол бид нар өөрсдийн гэсэн бас нэг юм structureтай байх хэрэгтэй гэж зүгээр миний бодол. Гэр бүлийн тэр одоо юуг culture-ыг эвдэх. Тэгэхгүй одоо тэгээд манай эцэг хин гэдэг ингэх ёстой гэдэг энэ зүйл одоо яг миний үлд зүгээр миний л хувьд зөвлөдөө чи одоо гэр бүлээс уламжилж ирсэн нэг юм байгаад байдаг. Бид одоо миний хувьд бол бас тэрийг барих гад байдаг. Гэхдээ энэтэй баригдахгүй бол эвдхийг аягүй хөөстэй. Яг өөрөнгө гисэн нэг юм калчер. Ягаад бас нэг шин калчер юм болох вэ? Тийм үү? Арай илүү апгрейдэд гэдэг тэр талаасаа. Тэгээд нөгөө удам дамжсан калчер чинь жоохон апгрейд болоод галаагийн гэр бүлийн нэг тийм калчер болоод байна шүү дээ. Одоо төшин баярын гэр бүлийн гээд нэг соёл нь тустаа ч юм уу тий. Тэгээд generation дээр үргэлж ирнэ юм байнгын шинжлэгдэж байх хэрэгтэй гэдэг үүднээсээ бид нар илүү ингэ нөгөө цаг хугацаа чинь байнга өөрчлөгдөж байгаа шүү дээ. Тэгэхээр бидний хүүхэд байх насны үе одоо манай хүүхдүүдийн үе шал уу. Ярьж байгаа сэтгэж байгаа тий. Тэгэхээр эднэртэй нийцэж тэгхгүй тэгэл дээр үеийн хараа ингээ байгаад ивэл одоо яг тэрнтэйгээ нийцнэ гэдэг миний явж байгаа хэцүү санагдаад байна. Тийм биш нөгөө нэг манай ээж ингэдэг чи тэгхгүй байна. Манай аав бол ингэдэг байсан чи намайг тэгхгүй байна гэлтэй. Тэгхгүй тэгээ одоо шинээр гэр бүл өөртөө ингэ зохиож байгаа юм чи. Өөрөө ямаар энэ аав ээж хоёр юун дээр алддаг байсан бэ? Тэрийг засаа
аль бол алдааг нь давтахгүй гэр бүлийн өөртөө гэсэн гэж юм үү тийм. Яг үнэ. Тэр их суулгах хэрэгтэй байна. А хос хоёр одоо гэр бүл хоёр тэрийг ойлгоод өөрсдийн энийг бүтээх гэж чад бас нэг давхар ойлгох хэвээр усууд нь хоёр талын аав ийжүүд юм шиг байна тий. За энэ хоёр маань бас тустаа өөрөө өөрсдийн гэсэн юм үгээ ертөнцтэй юм тий. Энэ дээр нь биднийх амир оролцоод үгүй ээ энэ чи ингээх ёстой юм. Би чамаас илүү тий энэ гэр бүл зохиогоод ингээ явсан гэдэг энэ нэг аав ийжийн хөндлөнгөөс орж ирж байгаа энэ байдал нь өөрөө бас нөгөө гэр бүл хоёрын хооронд нь зөрчилдүүлэхэд хооронд нь маргалдуулах бас нэг үндэс болоод байгаа юм шиг харагдаад байдаг. Тийм. Тийм юм ер нь бол манайханд одоо манай нийгэмд байдаг шүү дээ. Одоо бидний Аз хүмүүсийн калчер гэдэг юм уу те эцэг их нөлөөлдөг. Энэ угаасаа л ингэ яваад гүсэн. Яг одоо тэдний хэлж байгаа зүйл бол яг л уул нь бол хүүхдийнхээ төлөө гэсэн тий. Өөрсдийнхөө чадхаараа бидний төлөө гэдээ ингээд байгаа. А бид нар тэрийг хүлээж авах хэрэгтэй. Шингээж аваад боловсруулад авахгүй их ухаанаар анда. Тэгээд цаашаа боловсруулад дараагийн төвшөнд гаргаад а энэ юм бэ? Болох нь юм бэ? Одоогийн нийгэмд одоо бид нарт энэ яг ажиллах хэвээр зарчим юм байна. Энэ рүү нь явах хэвээр гэдэг талаас хандах. Сонсолгүй явах уу? Авна. Процессийн тгээ гаргах. Тийм байна. Нэг энэ дээр нэг ийм ажиглагдаад дээ. Нөгөө хүн мэдгүй байх та боломжтой гэдгийг мэдтгүй шүү дээ. Нэг юм ийм боломжтойг нь мэдсний хатараа оо ингэж болдог байсан юм уу гэдээ ойлгодог шүү дээ. Яг тэрэн шиг нөгөө ээж аав нар хүүхдүүдийн амьдралаа гарч нь хуучин шиг л бодоод гэхдээ тэрнээс шал өөрөөр илүү өөр болцоотой амьдарч болно гэдгийг нь төсөөлж ойлгохгүй байгаа учраас ингээд ороод идэвч сангадаг. А хүүхдүүд нээж авдаа батлаад үзүүлчихэнгүүд за ер нь бага багаар тийм нэг чадах юм байна гэл тий ойлгож хэлэх юм шиг санагдаад идэх хөхгүй бидний үед ч тийм ингэдэг байж тий одоо сайхан болж тий за оо тий яг тий дараагийн үг байгаа хөхгүй тий баталсны дараах үг болсон байлаа тийм санагдаад а юуны за ар гэрийн өсөн орчны ялгаа бол угаасаа ингээд үзэл бодлын ялгааг бол байнга үсгээл тий баг хэрэв энийг ингээ хүлэнц шиш чадахгүй бол бараг насан туршдаа нөө хөгшөртэйгөө дээр 60 тал 80 хүртэл гарчаал ингээл хооронд үзэл бодлын ялгаанууд нь байгаа л идэгчтэй. Тэгэхээр одоо бидний хувьд та нарын маань зүгээс та хоёр маань зүгээс чиний зүгээс гаргалгаа нь юу вэ? Одоо ингээл нэгэнт л ялгаатай газар өссөн юм байна. Нэгэнт л өөр өөр гэр бүл төссөн. Тэгээ одоо ингээд өөр гэл ингээ яваад маргалдаалах юм уу эсвэл яг гаргалгаа нь юу юм бэ? За хоёр зочин маань ихлэ хариулсан дээр байна. Тий харин би яах вэ? Тэгээ надраа хараад хэд би хариулах юм болов уу? Юу юм бэ гэдэг надраа гараад байгаа. За гаргалгаа. Миний бодлоор хоёр талаас одоо ингээд хоёр ертөнц нийлэн шүү дээ. Нийлж байгаа. Энэ ертөнцийг бүтээр энэ талаас авсан калчер, тэн талаас авсан калчер энэ хоёрыг хоорондоо бүтээр шинэ юм гаргах хэрэгтэй байхгүй юу? Гаргалгаа гаргалгаа юм шиг. Тэгэхгүй энийг авах хэцүү, намайг авах хэцүү. Тэгээ шинийг ч гарахгүй ингээ яваа л байх. Яваа л гэдэг. Тэгэл хоорондоо байнгын зөрчилтөө үүсэж байгаа шүү дээ. Нэг тэр юм дээр барин. Одоо чинь би бол чинь гэр бүлийнхээ талаас одоо өөрөө гэр бүлийн нөө сурцсан бохгүй. Энд чинь одоо манай калчер шүү дээ, тий? А бол ийм бол ийм гэж ингээл бүх юм ингээ явчихдаг. Энэ талаас бас нэг өөр калчер байгаа юм. Энэ хоёрыг би нэг энэ үнийг ингээ хүчээр ингээ чадахгүй. Тий? Би өөрөө бас уусч бас чадахгүй. Яагаад гэвэл энэ надад анханасаа явцсан. Сүр калчер байхгүй. Тэгээ би өөрийнхөө авсан энэ калчера, эндээс авсан энэ калчера битүү нэгтгэхэд эн чинь битүүний амьдрал байхгүй. Тэгэхээр энэ амьдралыг нэгтгэхэд битүү дахиад нэг шинэ амьдрал. Энд битүүрийн калчер гарч ирж байна шүү дээ. Аа, яванда энэ калчера битүүр өөрөө ямар калчераас гарч ирсэн нь ойлгож байгаа бол хүүхдүүдтэй нь хэлцэж байна. Ирэх жилээ. Тэдний юунд бид нар өөрөө ийм юм үүсгэсэн юм чи тэр үед бас тэдэрт юм хүнд одоо нөхцөл байдлыг үлдээхгүйгээр өөрсдийнх нь юм шинэ ертөнцийг өөрсдөр нь илүү их боломж олгох хэрэгтэй болов уу гэж бодсон. Ачаа амар гоё ярилцлаа. Тийм байна. Одоо ингэ бодоодсэн чинь төшөө ногоон байлаа гэж тий. Өнгөн г
гэрээ бүлийнхэн саялын өнгө миний хулаан байла. Би тэр заасаа чи угасаал ногоондоо. Чи угасаал улаандаа гэл ингээл хоёр тал дурсаал яваад утгагүй. Би тэр нээлж дундаасаа шинэ өнгийг бүтээгээд тэр өнгө нь өөрөө манай хүүхдүүдэд ингээд одоо кульчурал явмаар тийм. Тэгэхгүй бол нэгдэж чадахгүйгээр зүгээр хүлэн зөвшөөрчөд арчихлаар яг одоогийн байдлаар чийлэл би тэр ингээд хүлэн зөвшөөрөх юм аяих гарддаг. Нөгөө л хоёр тустай өнгө яваад байгаа байхгүй. Харин нэгдэж хөхгүй. Тэгэхээр нөгөө нэг дундынхаа кульчурыг бас үүсгэхтэй юм шүү дээ гэр бүлүүд. Ача ямар гоё юм бэ тий. Тэгэхэд энэ бол манай гэр бүлийн соёл гэдэг. Гэтэ энэ дэр чинь бас тэгж чадахгүй дахиад нөгөө үзэл бодлын зөрчилдөөнийг оруулж ирдэг усуд бас байна л да. Тэгээ би бол энэ дэр бол эмгтээчүүдийг төлөхө хилмэр санагддаг. Тэдний гэр бүл ингэдэ. Тэд одоо тэдний өнгө гэсэн үг шүү дээ. Эхнэр нь ингэдэ ах юм. Би яаж чадгаа. Энэ нөгөө нэг нөгөө шинэ өнгө бүтээн гэсэн нөгөө зориг хайчваа гэж хилмэр санагддаг аахгүй тий. Би үнэхээр энийг ойлгочих юм бол тий бид хоёр чинь шинэ өнгө бүтээх гэж байгаа. Энэ маань ийм өнгөтэй, би ийм өнгөтэй. Тэгэхээр эхлээд энийгээ хүлэн зөвшөөрөхдөө гурав дахь дахиад тэр гэр бүлийн өнгийг авчирч ирнэ яах вэ тий. Тэгхгүйгээр өөртөө шинэ өнгөндөө үүсэхдэрэл төвдрүүл энэ өөрөө нөгөө үзэл бодлын зөрчилдөөнийг алга болгох, тэрийг багасгах гаргалгаа юм болов уу гэж хараад байгаа юм байна. Тийм. Ер нь бол надад бол тэгжэл айгүй их ажиглагддаг. За за ерөнхийдөө байжлаа. Одоо ингэ гол асуултны хариултыг авчлаа. За тэгэхээр соёлын боловсролын ингээл амар алын юм үзэл бодлын ялгаанууд гараад байгаа шүү дээ. Ер нь тэгээ үзэл бодлын зөрчилдөөн чинь тэгээл угаас яг тэр гол кульчрал хоёр талд хүлэн зөвшөөрч чадахгүй л яснаас амар их хүмүүстэй дам шүү дээ. Ер нь тэгээд гэр бүл ингээд урт удаан хугацаанд амьдрахаар тэр хоёр одоо хосын хооронд ч гэдэг юм уу яг үзэл бодлын ялгаа түүхүү яг юун дээр зөрчилдөөд байгаа юм шиг тооёрт юу нэ ажиглагдсан бэ? Тооёрийн хувь заавал өөрсдийнхөө юм яриад хаалгүй л дээ. Олон жил танилсан хажуудаагаа найз ч гэдэг юм ах дүүгээсээ ингээл хараад тахад тий. Яг юун дээр илүү их зөрчилддөг юм шиг харагдсан. Нөгөө гэр бүлийн аюул амьдрал руу оролцдог. Тэрнээс л аюул зөрчилдөд байдаг. Одоо жишээ нь шинэ хүүхэдтэй боллоо тий. Тэгэнгүүт нөхрийнх нь ээж ч юм уу эсвэл өөрийнх нь ээж ч юм уу наад хүүхдээ чинь заавал ингээх хэвээр. Ингээж өсгөх ажлаа авслаа. Би чамаа үгүй батал хүн болгоцсон байна. Тэнгүүд чи нөгөө ихнэр нь гадны гой соёлыг харсан байгаа. Хүүхдийг одоо орчин үед яаж өсгөх, төрсний дараа арчилгаа ямар байх, төрсний дараа өөрийгөө арчлах бас ямар байх. Тэд нэрийг дотроо ингээ бодоод өгдөг. Ээж нэрэн дээрээс нь хажуугаас нь ороод ингээд улам стресс нэмээд, тэ нөгөө стрессээ нүхтөө гаргаад. Яг тийм ээ. Тэрнээс олж аяг хөлтөрчлөлддөг. Тэ нөгөө нэг төрсний дараах сэтгэл готрол бутрал гээд тэр яг имзэг үе дээр нь тэр зөрчилтөө айгүй бас салах шалтгаан болтой юм шиг анзаарчихсан. Тэгээд хүүхд дөнгөж төрөөд удаагүй хахад одоо асуудыг салах шийдвэр нь айгүйх. Тий. Нөгөө нэг гүнгүнзгий гартай юм шиг байна тий. Дэлхийн хувь нь тийм байгаад байдаг. Тийм судалгаа байдаг тий. Нэг шок болдог хальтай юм шиг үүд тий. Тийм байх. Энд тэгэл нөгөө нэг зөв гэр бүл төлөвлөлт гэдэг юм руу гал явчих байх л та. Суурь. Суурь нь тий. Гэр бүл төлөвлөлтөөс л эхлэх байх л та. Яаж төлөвлөж ийн яг юу харж ийн анхнаасаа би бол зүгээр яхав илүү гэр бүл төлөвлөрөө нэг чиглүүлж ярмаар байгаа юм шиг тийм эхлээд хувь хүнээс шалтгалах юм шиг нөгөө төлөвшилт гэдэг юмнаас яваад хувийн төлөвшилт гэр бүлийн төлөвшилт гэдэг нь боловсролын төлөвшилт гэр бүлийн төлөвшилт шүү дээ тэгэхээр эхлээд хувийн төлөвшилт буюу тэр гэр бүл одоо сонголт эхлээд хүн төлөвшөөд бодно тийм үү за ямар би яг юуны төлөө зорж байгаа ямар гэр бүтээх гэж байгаа хинтээ нийлэх гэж байгаа ямар хүн байх яг одоо тэр хүн хэн байх уу гэдгээ яг тэр хүнээ олох гэсэн үг л дээ тэрнээс тэлэх байх би яг хинтээ суух хэвээр гэдгээ өөрөө бодцоод надийн одоо хань суппорт болох хүн гэдэг талаас одоо энэ жоохон одоо юу гэдэг юм те феминист үзлээс жоохон гэж жоохон зөрөхөр хийд. Ааа. Миний зөвөр үзэл бодол шүү. Тэ. Аа. Миний хувьд болохоор яг эрэгтэн амьдралын жанжин шумыг барьж явах хэрэгтэй. Ааа. Боёо. Яг анхнаасаа тэр төлөвшөөд за би нэг ийм юм болно. Би нэг ийм хүн болох юм байна. Би миний эцсийн зорилго энэ юм байна. Тэрийг харж чаддаг байх. Ноо. Эрэгтэн хүний нэг давуу тал гэж юу? Илүү хол харах. Кичээдэг.
хүн болгоно л эхтэй үний дотор байдаг нэг юм одоо инстинкт гэх юм уу одоо хүүний алсын яра тий а тэрэн шиг одоо тэр жанжин шугама хараад надад яг ийм юм хэрэгтэй гэдэг тэр үнэ айхсан гэж би одоо тэгэл яг төлөвшн гэдэг чи одоо тэгэл их суургүй л байгаа юм л за энэ одоо их жоохон цогцол авчих тэгэхээр одоо ингэх нь штэ одоо эрэгтэй хүмүүс ингэж яддаг юм байх тэгвэл яг адилхан эмэгтэй хүн гэсэн надад яг ямар хүн саппорт болж чадах вэ яг миний алсын мөрөөдөл те одоо тэр зоригтой эвсэр нийцэж чадах вэ гэдэг хүнэл мэдээж хаан штэ тэг ингээ хоёр хүн нэг зоригтой өсөлтөөр нийлчингүүд айгүй гоо ингээ бие бинийгээ дэмжиж хамтдаа өсөж чадаа шал хоёр өөр зоригтой хүн нийлчингүүд бие бинийгээ унгаагаад бие бинийгээ бүр хинч шалгаа арчим болгоод чи өдөө мөдөө ингээ хүн биш хүн биш чашаа бүр ингээ байхгүй болгоо байгаа юм шиг харагдаад байгаа байхгүй тэгэхээр энэ одоо ер нь залуучууд хүнтэй суухаасаа өмнө хэрэв өөртөө өнгийг сайн олчих юм бол би одоо жишээлбэл би үнэхээр яг яв яхаа хүн нөө биш үү эсвэл би жоохон олбор шаарч юм уу гэд өөрийгөө их л маш сайн тодорхой болгочоод дараа нь би яг нохоо өнгөтэй хүнийг хүсэж ийн үгүй юу гэд нөгөө суух хүний тодорхой болгочоод ингээд нийлэх юм бол нөгөө амар тодорхой байгаа учраас ингээд гэр бүл нь гоё офицэлтэй явах юм бол өөр өөргөө ч жолоогүй учраас тэгж ер нь нийлдэг юм уу харин тэгж нийлэхгүй байгаамаа гэвь ер нь тэгж нийлдэг тэгвэл тэр нөгөө дурлал нөгөө нэг гал халуун хайр идэр чинь нутхаа алдсан шээ байхгүй болчихсон амар хайрлцаад байдаг амар дурлцаад байдаг тийм үгүй энэ яг миний бодоод байгаа ногоон өнгөш байна би энэ дурлаа болох хэрэгтэй шүү гэж ингээд бас яг наахаж бат тэр чинь дурлал энэ хайр гэдэг зүйл утхаа алчих байхгүй яа харахгүй дурлах хэвчээ тэнд гал халуун хайр байх хэвчээ тэгжээ тэр хоёр хүн нийлнэ а нийлсний араас гэр бүл болоод ингэсний араас жинкнээсээ одоо энэ хүн миний өнгө мөн үү дуртай өнгө мөн үү биш үү одоо энийг яах вэ энэ дэр зөрчилдөд байгаа юм нь юунд дэр байна вэ одоо жинкэн гэр бүл болох болохоос нь өмнө гэж тэгдгийн болов гэж би хараад байгаа байхгүй одоо жишээ нь би дөлгөөнөтэй анх одоо танилцаад үерхэж явах тэр дурлаж явах тэр юу энэ надад тохирох хүн үгүй тэгж хардггүй үстэй бид тэр чирэхгүй бид чи сохорчсон дурлал сохор гэж үгээр тэгж л ярьдаг үстэй тэ Тэр анханасаа ингэж ярих юм бол ай юу утгагүй юм болчих болоо гэж бодож байгаа тийм. Барин нэг хоёр бизнесмен хоорондоо нийлээд болж байгаа гэдэг. Тэр хийгээд хаша хамтын амьдралын компани байгуулах гэдэг юм уу тийм. Тийм болчих болох гэдэг юм шиг болох гэдэг. Тийм. А дурлалын тал дээр мэдээж эхлээд ямар нэгэн хоёр хүн body attraction буюу ингэ нэг хараад тийм нэг нэгэндээ татагддаг. А юм одоо хүний тэр сэтгэл хөөрөл дурлал гэдэг юм чинь хуцаад шүү дээ. Хөрлөнд яваад юмдаа очино. А тэр үед хүн өөрөө контролтой байх хэрэгтэй. Контрол алдчихлаа. Би яг юуны төлөө нөөний төлөвшөлт чинь ороод байгаа тийм. Би юуны төлөө явах гэж байгаа вэ? Би дурлж болно. Өөрөөх нь нэг алдчих болохгүй байхгүй. Хүнээ алдчих болохгүй. Би юуны төлөө явж байгаа вэ? Надад хин хэрэгтэй байлээ гэдэг. А цэц надад яг тим плеер хэрэгтэй байхгүй. Миний тим плеер. Ажилтэл. Тимсээ. Юусе яг тийм нэг өөрийнхөө хүссэн тэр багийн тоглогчтой л байх хэрэгтэй. Яг тэгвэл бид нэр хайр тулал энэ бол ихний зүйл тийм үү? Ихний шат. Энд чигээ step by step явж байгаа шүү дээ. Ихний шат. Бид нар дурлал нь мэдээж тэрнээс бүх юм эхэлнэ. За энэ хүн байна. А энэ хүн үнэхээр муу юм уу гэдэг чи бас асуудал тийм ээ. Тэр хар өнгө нь өөр өнгөт. Цингэр өнгөт. Ногоо улаан. Манай үний хувьд яг юм. Чи юм бэ? А энэ үнг надад орохгүй байхгүй юу? Тэгтээ body attraction байгаад шүү дээ. Тэгтээ энэ хүний үнг манийхтай нийцэх боломжтой үнг. Нөө нийлдэггүй хоёр үнг гэдэг шүү дээ. Тэр бол аюу хэцүү. Нийлдэггүй үнг гэж бас байдаг амьдралд. Тэрийг хүчилж болдоггүй юм байдаг. А нийлж болдог нийлээд гой өнг гарна гэдгийг мэдээд байгаа хөө. Оо яг нэг гой өнг гарна тий. Оо ямар гой өнг вэ? Нийлээд гой өнг гаргана гэж тий. Тэр би тэр өнгийг гаргахын тулд явах хэрэгтэй. Энд чинь баг болоод нэг өнгний төлөө явж штэ тий. Гэхдээ эрэхтэй тэр өнгийг гаргах гэж хичээх нь зүг. Аль аль нь тэр гой өнгийг тэр одоо гэр бүлийнхээ яг өөрсдийнхөө юу гаргахад нэг талаасаа би минийхөө өнгийг опен болгох хэрэгтэй. А гэхдээ эрэхтэн хүмүүс банк эхлээд төрүүлж хөдөлгөөн хийж инишиэт хийж явах хэрэгтэй гэж тэгээ миний бодол үздэг тийм юм манлай айлах тийм тэрэн дээр үнэхээр яг тэр чи өөрө шийдвэр гаргацсан баг. За энэ бол яг л миний
team player юм байна. А яг ингэж а team player гэх юм бол одоо Kobe. Kobe бол одоо superstar байла. Тийм ээ үргэлж. Гэхдээ Kobe-г superstar авахд always support үүдэх байхгүй. Тэр хин нэгэн бөмбөг дамжуулчихдаг. Тэр бөмбөг дамжуулахгүй бол хизээч тэр хүн оноо авахгүй. А бас багийн төлөвлөгчгээ би ганцаараа бөмбөг шиддэг, би ганцаараа оноо авдаг гэд ингээд хоёрын төлөвлөлт хийгээд иж болохгүй. Над тэр хоёр хүн ихэд би нөгөөдөхтэй яхад нөгөөдөх нь хийж явах хэрэгтэй гэдэг энэ л зарчим шиг яг багийн нэг нэгнийгээ нөхчих хэрэгтэй. Би заавал ийм байна гэдэг тий. Одоо нэг л амжилт дээр гардаг штэ. Нэг нь ажилтай байхад нөгөөдөх нь одоо яа гэдэг нөгөөнийг л гэр бүлийн калчир. Оо би ингэж гэсэн. Би ийм юм. Оо би хаос идэв. Гэнгээ сууж ийж болох. А битүүрийн анханасаа суугаад ярьсан нөгөө жанжин шугам миний үзэл бодол тийм үү? Энэ хүнийг аваад ийшээ явах гэж энэ хүнийг уусгаж байгаа болохоор бид хоёр нэг чиглэл рүү харж байгаа. Энэ хүн ч гэсэн тэрний төлөө явж байгаа. Энийг ядраад ирж байгаа биш ойлгохгүй байхгүй. Адилхан нэг юмний төлөө явж байгаа юм чинь би боломжтой бол адилхан тэндээ тусалж явах хэрэгтэй байхгүй. Тэгтэр тэгэхгүй калчер яриад хоорондоо тий. Оо би ингэдэг үү? Чи тэгдэг үү юм бол тэр л явах маш хол. Тэр юмдаа үх. Нэг нэг дундаасаа гоё юм гаргах нь бол бүр ингэ холтой байх. Амт их юм шүү дээ. Өөрөө өөртөөхөө өнгийг хамгаалаад. Тэр бид нар тийм. Өөртөө ч гэсэн тэр уусхийн төлөө бид нар ажиллаж явах хэрэгтэй гэж байна. Тэр өнгийг гаргахын тулд гаргаж өгсөн. Боломжийг гаргаж явах хэрэгтэй гэж бодоод. Одоо нэг юм супер асуулт байна. Та хоёр маань бас тодорхой хугацааг бас тэр гэр бүл болоод ингэ өнгөрөөлөө. Тэр бас ингэ өөртөөхөө гэр бүлийн харилцаан дээрээ ч гэсэн анзаарч гарсан баг. Бас өөртөөхөн эргэн тойрны ах ээж, аав ээжийн гэр бүлийн харилцаан дээрч анзаарч харсан байх гэж бодож байна. Гэр бүл зүр нь эргэтэй төлхөө манлайлж, үрэг ройл төлхөө төрүүлж явсан тэр гэр бүлийн зөрчилдөөнийг багасгах юм уу? Эмгэгтэй манлайлж явсан, зохицуулж явсан нь гэр бүлийн харилцааг тий багасгах юм уу? Аль эсвэл тодорхой тодорхой юмдаа тус тустай манлайлж явсан тэр энэ хос хоёрын хоорондын зөрчилдөө үзэл бодлын ялгааг арай бага болгоод байна. Миний бодлоор одоо олон толгойд болов уу гэдэг шиг хэцүү шүү дээ. Юмд нёгийг сонгох хэрэгтэй. За энэ бол Kobe юм аа. Хүлийн зөвшөөрөл. Багийн лидер юм аа. Хүлийн зөвшөөрөл энэ дээр хоёлаа тохирох хэрэгтэй. Аа мэдээж одоо би минийга мэдээд ирэхээр хин нь лидер гэдэг. Тэгтээ түр ингээл ялгагдтал гардаг шүү дээ. Амьдрал байж болно. Эмхтэн хүмүүс лидер байж болдог, эрэгтэн хүмүүс лидер байж болдог. Энэ бол хүний харилцаа шүү дээ, тийм ээ. Аа хараад за энэ юм байна аа. Энэ лидер юм байна гэдэг ч юм уу. Тэгээ лидер гэх нь хайш юм бэ? Тэгээ энэ одоо манлайл одоо илүү чадвартай юм байна. Илүү одоо алийг харахтаа амьдралаа төлөвлөхдөө энэ маань илүү сайн юм байна. Санхугаа төлөвлөхдөө магадгүй би сайн юм байна гэдээ заавал бүх юмнэр нэг нь гэхгүй ингээд нэг нь бүгдийн манлайл шалтгаалаад тий. Хуваарж авсан дээр аа мэдгүй би лав тэгж боддог. Жишээлбэл эмэгтэй хүний заримдаа манлайлах шаардлага ингээд гардаг шүү дээ тий. Зарим тохиолдолд үнэхээр эрэгтэй хүн мандалаад явахгүй л болохгүй тийм. Тэгэхээр заавал тэрэн дээр би юм мандалах хэрэгтэй би танаа бүгдийг мандалж ийсэн. Тэгээд энэ гэрээ асуудал ихш би мандалаач гэдэг юм уу гэхгүйгээр яг нөгөө эрэгтэй хүний мандалах тэгээд чадвар уур чадвар шаардах юм уу дээр эрэгтэй мандалаад эмэгтэй ингээд ингээд хөвсөө апплиад юм бол тэгэх юм бол ер нь жоохон тэр нөгөө зөрчилдөө үзэл бодлын ялгаа ер нь арай багасна гэж үзэж байна тий. Миний хувьд бол жоохон трик хийх юм. Аа. Тоост гэх юм уу? Тоост гэж хин хайш. Одоо арга барил. Аа. Одоо ихтэн одоо чи ямар нэгэн байдлаар тэр имийг аваад явлаа гэж бодъё л да. Амьдралаа аваад явж байгаа. Аа тэнд чамд юу хэрэгтэй хэр нөгөө л нийцэл тийм үү? Хамтын амьдрал чамд энэний ерөөсөл дахиад нөгөө нэг эцсийн жанжиг мургуул явж байгаа байхгүй юу? Энийт бол энэ хүн хэрэгтэй болохоор энэ хүнийг ажилуулж явах хэрэгтэй, энэ хүнийг support байлгаж явах хэрэгтэй. Энэ crew resource management гэж манай одоо нисийнхэн ярьдаг. CRM. Юусоо нэг онгоцонд явж байгаа. Энэ хүнийг ажилуулж явах хэрэгтэй. А тийггүй энэ хүнийг чи ажилуулж чадахгүй бол чи энэ хүний ажлыг хийгээд эхэлнэ. А чамд чиний ажил хийх шаардлага гараад ирэх үед чиний ажил амар их болчихно. Тэгэхээр чи энэ хүнийг ашиглаж чадахгүй нь л гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр хамтын ажиллагаа заавалжгүй шаардлагатай. Энэ үнийг ажилуулах, чиглүүлж өгөх. А миний хувьд болохоор жоохон юм. Одоо трикийг аргаа. Наа нэг юм. Хожигдчих юм шиг мөртлөө цаана хожиж идэв. Хожигдсан юм шиг хожигдгий.
хожигдсан юм шиг хожигддаг гэдэг нэг тийм үг байдаг тийм. Энэ энд одоо ихтэй үний бүх нууц ял. Одоо миний код юм. Надад ингүүл ингээд миний чит нь энэ ихгүй юу гэд хэлчихдэг байхгүй. Тэр нам чөлөөтэй бид нар бол нээлттэй ярилцаж байгаа юм чам. Тэгэхээр яаж намайг ялах вэ гэдэг би арга хэлчихэж байгаа байхгүй юм. Тэгэхээр ямар нэгэн асуудал гарах юм бол энэ хүн хэзээш ялдаг. Арга мэдж байгаа ч. Арга мэдж байгаа шүү дээ. Яаж ялах би нүг код юм хэлээд өгсөн юм чи. А тэгтээ эцсийн үн би ялж байгаа байхгүй юу? Амдэрлаа авч үлдчихэж байгаа байхгүй юу? Эндрээ асуудлыг шийдээд нөгөө нэг юм руугаа л яваад байгаа. Эцсийн зорилго руугаа. Эцсийн зорилго руугаа л яваад байгаа шүү дээ. Хэрэв код хэлэхгүйсэн бол яах юм бол? Тийм. Код хэлэхгүй бол тэгэл нурах. Тэггүй. Тэгэл нөгөө нэг буруу аргаар яваа шүү дээ. Тийм. Нөгөө код ин хайн эсэ шидийн имиж үзэн. Тэр нь болохгүй. Болохгүй дээ. Бүр буруудаад оо. Тийм. Нуугаад идэг нөгөөдхөө. Тийм бэ. Тийм. А эрэхтэн бол амх мохгүй уусна. Намаг ингичгэ. Ингич би ерөөсөө л ингээл унчин штэ гэдгээ хэлчих юм бол а цаад утхын гэхдээ би. Би унж байгаа ч гэсэн амдэрлаа авахад үлдчихэ. Тийм. Одоо нэг манай хасын жар дээр тий яг л энийг нөгөө хоорондоо ярилцаж хоорондоо нээлттэй чөлөөтэй ярилцах хэрэгтэй юм байна. Би юм дэ юу гэж байгааг хэлэх хэрэгтэй юм байна гэдэг шиг. Хоёр талаараа бүр код өгчихсөн юм байна тий. Тэгвэл ярилцахаас гадна зүгээр ингичгэ гэдэг тавчлаад хэлчихсэн штэ тий. Хэвчл амар. Харин тий. За өнөөдрийн битгий нураа подкаст бол бидний ярьж байгаа энэ гаргалгаанууд бол яг ийм байх ёстой. Энийн зөв тэр нь буруу гэсэн энэ томьёосын хайрцагсан юмнууд бол биш шүү. Зүгээр л одоо гэр бүл байгаа хоёр хосод бол бид нар бол өөрсдийнхөө одоо туулж мэдэж авсан зүгээр типүүдийг өгч байгаа гэж ойлгоорой. Тий. А магадгүй энийг сонсоод та бүхэн яг энэ сэдвүү хүрээнд өөрсдийнхөө типийг бас тав хүн комент хэлбэрээр бичээд бас бусдаа хуваалцаж болно гэдэг нь хэлмээр. Тэгээ одоо үзэл бодол зөрчилдлөө гээл тэгэнгүүт би өөнийхөө канопыг мэддэг байх гэдэг чинь амар даваа тал болчиход байгаа шүү дээ. А хэрвээ канопа мэдэж чадахгүй бол тэгээ үзэл бодлын зөрчилдөө тэр чигтээ улам дамжираад бүр эцсийн хүн хэлбэртэй хүрээд магадгүй салах юм зэг төр хүрэх боломжтой болчиход байгаа юм. Тэгэхээр одоо үзэл бодлын ялгаанаас болж маш их хосууд салж байгаа. Яг энэ сэдвч өөрөө амар чухал агаад байгаа учраас одоо яг би өөнийхөө кодыг одоо олох ёстой юм байна гэж би бол ойлгож байна. Нуугаад ах шаардлага. Тийм. Ер нь барыг хийм бас нэг хоёр дахь том арга гараад ирлээ шүү дээ. Тийм. За нэгтгэн өөртөө нөө өнг юу ярьсан те. Аа. Хоёр дахь арга нь болохоор ко би энэ дээр зүгээр шууд нөө өнгөө олуулах гал те би яган цай авир гэж бодохоо те зүгээр шар гэдэг. Зүгээр. Би юу шаршаа те. Шууд хэлчих. Шарыг тэр иддээ шүү. Би харах. Тийм. Тойруулаад те би харах уу гэрэлдэг. Гэхдээ гэрэлдээ тарагдгаа. Таавар талгаад байгаа юм шиг тэхгүйгээр те. Аа. Одоо үзэл бодлын ялгаа гэхээр л хүмүүс хос хоёрын хэрүүлийн тухай яриад хэлж ойлгоод байгаа хэрэг тийм энэ бол тэр биш шүү тийм энэ бол муудал зам биш яг үзэл бодлын тэр ялгаа тэр өөрөө заавал хэрүүл болж илэрч гарах албагүй тийм тэр ялгаа хоногшоод ингээ байгаад тэгдэлэх юм бол тэр өөрөө нэг л өдөр тесэрдэг байгаа тийм тэгэхээр энэ үзэл бодлын зөрчил үзэл бодлын тэр ялгаа энэ хос хоёрт байх хэрэгтэй энэ дээр давуу тал гэж байгаа юм. Байгаа. А байгаа бол юу давуу тал вэ? А сул тал гэж байгаа юу? Байгаа бол яг юу сул тал вэ? Энийг нэг томьёолж тоо юм аа хэлээч. За би давуу талаас нь эхлээд хэлээ л да. Миний бодлоор одоо үзэл бодлын ялгаа хүн болгонд байна. Хүн болгоно үү? Өөр үзэл бодолтой. А гэр бол болоод амьдраад үзэл бодлын талаар ярихаар ерөөсөө нэг нэгнийгээ хүндлэх тэр хүндлэл. Энэ хүний үзэл бодол энэ бол энэ хүн бол хувь хүн. Бид хоёр амьдрал байгуулад нэг баг байгуулаа явж болох ус энэ хүнийг би өмчлөв. Энэ хүний үзэл бодлыг ч өмчлөж болох. Өмчлөх тийм боломж байхгүй. Тэгэхээр энэ хүнд би одоо итгэл одоо тэр юуг өгсөд. Боломжийг. Энэ хүний орон зайд халтахгүй байх хэрэгтэй. Энэ үнийг хүндэлж яах хэв. А дээрэс нь үзэл бодлын давуу тал нь. Тийм, давуу тал нь шүү дээ. Аа. Нэг чинь надад нэг гоё юм урж ирсэн. За. Тэр нь болохоор давуу талынхаа одоо биш үү? Үзэл бодлын ялгааг давуу талгийн харах юм бол тэр өөрөө миний харж чадахгүй, манайг харж чадна. Тийм, тийм. Тэр нь өөрөө амар том давуу тал шүү дээ. Аа. Одоо би зөвхөн өөрийн хараа энэ хорогч өөрийнхөө цанхаар хараад байсан юм тийм. Тэгэхээр миний амьдрал дахиад нэг цанх нэмэгдээд
би арай илүү алдаж алдах ч магадлалтай онох магадлалтай зүйлсээ ингээ харж чадах юм болов уу? Маш сайн ярилцаж чадах юм бол би энд айгүй өгөөчтэй байх юм болов уу? Гэж бодчих. А тэгэд би болохоор энийг давуу тал нь юу вэ гэхээр хос хоёрын хоорондоо би бинийгээ таних шансны эхлэх цэг энэчнээс гарч ирдэг юм болов уу гэж боддог. Тийм. Тэнд үзэл бодлын зөрчилдөөн гараагүй байвал тэр хоёр бие биенийгээ танихад 100% танихад бас хэцүү болно. Тэр үзэл бодлын бяцхан зөрчилдөөнөөс л тэр хоёр нэг ярилцах нэг акшн тэнд сэтэл тэнд урган гарч ирж байгаа. Энэ бол өөр амар том давуу тал. А тэрнээс биш хос хоёр зайлын наашаа суугаадах. За одоо хоёлаа нэг бие биенийгээ яриадах. Чи юу нь дуртай яадаг вэ гэдэггүй. А энэ үзэл бодлын зөрчилдөөний араас маргалдааны араас тэр хоёр эвдэрсэн цаг эвдэрхийн тул тэр хоёр өөрөө өөрсдийнхөө өнгийг төрөүний өнгийг хилж ярилцдаг. Энэ үр амар том бас нэг давуу тал юм болов уу гэж харагдаад байна. Хэрэв үзэл бодлын зөрчилдөөн байхгүй бол манай найз маань Набагийн хилдгээр дарангуул байгаа. Тэгээ үзэл бодлын зөрчилдөөн тэр гэрүүлдэх байхгүй. Тэн дарангуул оршиж ийн гэж үзэж болно гэж байгаа юм байна. Тий. Эсвэл нэг хөрсөн хасын харилцаа. За. Миний төрөний шалгалт гэдэг хүндлэл واخхой. Аа. Энэ хүний үзэл бодлыг би хүндэлчих хэв. Аа. Энэ хүн. Аа бас хүндлэлээ гэж байна. Хүндлэн шүү дээ. Энэ хүний юу хүсэж байгаа тэр хүний үзэл бодлыг би няцаагаад эсвэл өөрөө мэдх юм бол энэ хүнд айгүй муха санагдана. Яг л миний үзэл бодол яг л үзэл бодол гэдэг бол хүний хувьсараас гарч ирсэн зүйл шүү дээ. Би нэг юм бодоод би нэг ийм үзэл бодолтой байна. Гэтэл би энэ хүний бодож байгаа бодлыг хүндлэхгүйгээр өөрийнхөө бодлыг тулгах. Энэ ч нэг дарангуул л хэлнэ. Яг үнэ. Тэгэхээр энэ хүн хүлээж авахыг хүсэв. Эндээс нэг асуудал үүсэн шүү дээ. Тэгэхээр хүндлэл гэдэг юм тэгэл нэг цааш хүндлэл ярихаар хүндлийг яаж хүлээж авах вэ? Хүн маргаж усныг тийгэл миний үзэл бодол юм. Чи намайг хүндлэх ёстой. Миний үзэл бодлыг хүндлэх ёстой гэдэг ингээд тулгаад байдаг. Аа ингэ гэдэг. Тэ? Аа эсэргээрээ үзэл бодол хүндлэл гэдэг зүйлийг хүн өөрөө олж ирэх хэрэгтэй. Үзүүлчих хэрэгтэй. Миний үзэл бодол юм аа. А би эндээ ийм үн чим аа. Би энэнийг ингэж хийж чадчихсан юм аа. Миний үзэл бодол ийм үнэн шүү. Төл үн. Миний одоо энэний төлөө явж байгаа юм шүү гэдгээ би энэ хүнд үзүүлээ. А энэ хүн тэрийг хүлийн зөвшөөрөх юм бол хүндлэл хүлийн зөвшөөрж ивэл энэ үзэл бодлын одоо давуу тал нь юм болоо гэж бодож байна. Догийн үр догийн үзэл бодлыг ястай сонсморох юм. Тий. Бодоол бясалгаан суугаад байна та. Анаас үү. Асуулт нь үлээ. Бүр яриад болцсон юм. Одоо л одоог болтол гурван юу болтчлаа штэ. Гурван гаргалгаа. Тий. Гуравтх нь үзэл бодлын ялгааг одоо яавал зүгээр болох байх вэ? Одоо айтаахан болох вэ гэний гаргалгаа гаргасан штэ. Хүндлэл юм биш үү тий? Гуравтхан хүндлэл. Юу нэгнийхээ үзэл бодлыг хүндэлчих хэрэгтэй юм шиг байна. А тэгвэл тэгэл миний үзэл бодлыг хүнд би ингэж бодсон. А энэ талахгүйгээр тий. Тий. За одоо би ингэж үзлээ олж аваад. Тэгэхээр би хүндлэлээ өөрөө олж аваад үзэл бодлоо би батлаад нэхэхгүйгээр шаардахгүйгээр үзлийг авах юм шүү дээ. А тэгэл би ийм байгаа шүү гэхээр энэ хүн өөрөө бас бодож үзээд а нэрэ энэ үзэл бодол нь зөв юм болов уу гэдэг. Тэр үнцэг зөв болов уу гэж Мм. Юу хэлэх юм бэ? Подкастн дээр бол ингээд нэг юу гараадрах үрдүү. Тийм бүр дүгүүлсэн шүү дээ бид нар тийм. Аа бас ингээд өөртөндөө туршах тийм бодож эргэцүүлэх юм юу шансад гарч ирээд байгаа байхгүй. Бид бас ийм ялгааг үзэл бодлын ялгаа насны бас одоо юун дээр бас гардаг юм шиг надад санагдаад байхгүй. Насны ялгаан дээрээс. За хэрвээ би одоо өөрөөсөө 20 насаар ах үнтэйгэр бүл алах юм бол ат үзэл бодлын ялгаа бүр илүү их гарах юм шиг санагдаад байхгүй. Тим гэрэлөө зөндөө байгаа шүү дээ. 20 байтугай тий 4 насны зөрөндөө ч үзэл бодлын ялгаа төвшөл гардаг шүү дээ. Тэнгүүд 8 насны дээр гарна 12 нас гэл ингээд мэтэр чинь насны зөрүүн дээр төвшлөд гарч ил байдаг. Тэр тал дээр та нар тэгвэл юу гэж бодож байна? Яагаад насны зөрүүн дээр тийм их гарна гэж дүгнээд байна? Нөгөө амьдрсан амьдралынхаа туршлага нь одоо өөрөө гарч тий. Аа би ингэж бодоод байхгүй одоо. За одоо нөгөө нэг одоо багшийн маань хэлснээр нөгөө уулын шавгар оройн илгэрч доор нь суурь нэм юу багштай нөө мөсөн бол одоо юунд вэ гэхэд далайд вэ гэхэд доор нь бол бүр илүү том суурь нэждэг гэд. Тэгэхээр нөө олон жил амьдрах тусам тэр хүнд чинь суурь улам л их болоод одоо амьдралынх нь туршлага нь
Тэгээд эргүүлээд нэг хүн шаардлага тавих хүнтэй ярилцахдаа өөрийнхөө туршлагаараа л нэг алдах хүмсраар харьцсан шүү дээ. Тэгээ ингээ харилцсан гоод нөгөө үзэл бодлын зөрчилдөөн илүүх гарах гэдэг юм шиг надад санагдаад байгаа хгүй. Одоо чинь би 50-тай хүнтэй нэг гэр бүл боллоо гэж бодоход би 30-тай. Нөгөө маань 50-тай тэмг надаас 50-тай хүн маань илүү их зүйлийг шаардах ч гэдэг юм уу. Одоо илүү ухаантай байхыг хүсэх ч гэдэг юм уу. Би тийм юм гарах магадaltaй байгаа хгүй. Тэр нь ингээ насны зүрэтэй асуудын харилцаан дээр тийм нөгөө амьдрсан амьдралын туршлагаас үүсэн юм мархан айгүйх байдаг талаар одоо мессеж бид нэр их авдаг байхгүй. Гэтэл миний хувьд бол эсэргээр юм шиг санагддаг шүү. Би нөгөө дэлгөөний юм дээр бол үзэл бас үзэл бодлыг хэлчихээ. Гэс хэлчихээ. Яг л ихэн миний эргэн тойронд байгаа ч юм уу эсвэл миний сонсноор болоод нөгөө ийм хол насны зүрэгтэй байгаа хосууд бол илүү их хүлэн зөвшөөрөх нь ойрхон насны настай хосуудыг бодох юм бол илүү хурдан. Тэрсэлтэх нь баг. Энэ маань нэрэл ийм юм аа бодсон шүү. Одоо бид нар үртэл ингээд ах ихч дээрэл бодоод үцгээ тэмэл хийдэг үстэй тий. За зэ энэний үеийнхээ ийм боддөг, ийм уншдаг юм чи имэл байдаг гэдэг. Яг энтэй адилхан. А харин ойрцоо үеийнх нь бол заавал өөрийнхөө хүлэн зөвшөөрөх. Ан ман үү. Заавал өөрийгөө нотлох гээд ингээд тэр зөрчилдөөн илүү хурц байдаг, илүү хүчтэй байдаг. А илүү одоо тэр нөө зөрчилдөөн урт хугацаанд үргэлжилдэг юм болов уу гэж хараад байна. За тэгэхээр дахиад нэг бодол зөрчлөө. Зөвхөн юу гэж байдаг байдаг байдаг. Гэхдээ байх юм бол тусах бүр жоохон. За, би эсэргүү. Эсэргүү бодолтой гэх юм. За. А насны хувьд. Би бол одоо хоёр хүн ямар ч хүн байж болно шүү дээ. Тийм үү? Нас зөрөөтэй. Ийм зөрөөтэй байж болно. Гэхдээ энэ хүн ерөөсөө гэрээсээ гартаа. За. Үнцэг, харах үнцэг ингээл бол. А гэтэл энэ хүн дүү байвч янз янз юм үзэд үзсэн. Энэ хоёр хүн насны зөрөө байна уу байна? Энд бол байгаад байгаа шүү дээ. А тэгвэл харах үнцэг зөрөөтэй байхгүй. Тэгэхээр тийм. Тэгэхээр заавалчгүй насаар ах байлаа гэд чи илүү юм одоо ингээд мэднэ гэдэг би энэ зүйлс жоохон яад үл дээ. Амьдралын туршлагатай гэж үзэх болохгүй тийм. Илүү чи илүү надаас хит насласан гэд илүү надаас мэдчихнэ гэдэг эсвэл дутуу мэдчихнэ гэдэг тийм үнцэг байх боломжгүй гэж зүгээр боддог байхгүй хүн болгоо аа яг адилхан насны адилхан үзэл бодолтой хүмүүс байдаг л байна а тэн дээр бол хоорондоо файт байж л таараа а нийлэх холын зөрөөчт юм уу те энэ дээр нэг нэг уусгадаг зүйл байна амархан уусдаг а гэвч энэ хүн насаараа арал дээр амьдарч байгаад өнөөдөр ирээд нэг тийм үү гадцхан үнтэй арал дээр амьдарч байгаад 10 жил амьдарчад ирсэн 30 настай 20 настай охинтой суудаг 20 настай охин өнөөдрийн нийгмийн амьдралыг мэддэг нөгөө хүн нийгмийн амьдрал мэддэг. Энэ хоёрын хооронд насны 10 насны зөрөө байвч үзэл бодлын өөр үнцэг байгаад байгаа. Харах үнцэг. Тэгэхээр эндээс ингээд бид нар бүгд өөр өөр гэдэг нь амар татгаад байна тийм. Амьдралын туршлага гэдэг юм илүү байд юм болов уу гэж би бодоод байгаа. Илүү нас гэдгээсээ илүү юу харж юу туулж өнгөрсөн гэдэг нь хүний илүү чанар гэх юм. Тийм ээ. Манай нөгөө зүр жишээ шүү за. Манай их чи хүүд манай хөтөч зөхгүй. Тэгээд Швейцэд амьдарч байгаа Монголд ирсэн чинь яг адилхан настай хоёр манай хүүгс бүр 6 сараар авах байхгүй. Тэгээд хамтдаа гараа явсан чинь нөгөө худалдаа авалт хийх одоо ингээд юунууд дээр манай хүү ахыгаа ингээд чихрийн аваад ингээд зөвхүүлээд ингээд зөндөө юм зөвхүүл манай их чи хүүхэд нь болохоор ингээд хангаад өлтсөөс байхгүй. Тэгээд эндээс ингээд харахлаар нөгөө нийгэм нь тэр хүүхдийг ингээд маш итгэмтгий ингээд нөгөө хүн одоо хуурч юм авч болохгүй ч гэдэм ингээд тийм бэлтгэгцэн. А тэгээд манай Монгол нийгэм чинь болохоор сэрэглэн байх ёстой юм шигээр ингээд хүмүүсийг шаардаж өсөгдөг штеп. Тэнгүүд нөгөө хамт гарангуйта юм авахта тэрнийхээ мөнгөийг илүү өрөөд чихэмхэр аваа зохицуулсан ч гэдэм үү хүний мөнгөөр өөрөө чихэр аваад идсэн ч гэдэм үү тэг ингээ хоёр өөр хүүхдийн ингээд ялгаа гарсан байхгүй тэр яг нэг эцэг гэх юм үжилгэнүүд шалтгаалж байгаа хэлтэ гэтээ нэг юм өөрөө амар юм ялгаатай өсгөж байгааг анзаарсан байхгүй тэр яг тэр шиг нэг далаа дээр байж байгаа л ирээл өөр ингээд нийгэмд амьдарч байгаа ирсэн хоёроо орн зүрх бас гарна гэл тээ тий гэтээ одоо яг ингээд үзэл бодлын ялгаанаас болоод амар их хосод маргалтаал тэгэл зүгээр л зөвхөн үзэл бодлын зөрчлөөсөө болж салж байгаа ингээд хосод амар их байгаа байхгүй. Одоо би амар их гэдэг үг яриа л хэлчихлээ. Тэгэхээр нөө үзэл бодлын ялгаа нь уулнаар ингээд гаргалгаа байгаад энэ өнөөдөр бид нар жишээлбэл ингээд 30 40 минут яриахад 3 гаргалгаа гарч штэ.
Тэгж яхад уул нь бол хоорондоо маш сайн ярилцаад энийг гарцыг нь хайх юм бол шийдэгдэж болох юм асуудал байгаа байхгүй юу? Тэгтэл одоо энэ подкаст битгийн ураа подкастын одоо энэ 5 сэдв өөрөө дан талт үзэл бодлын ялгаа одоо энэ бас сэдвүүд бүгдөө нийтлэг манай Монгол асуудлыг салаад байгаа гол шалтгаан байхгүй юу? Тэгтэл энэ шалаад байгаа шалтгаан өөрөө ингээ гаргалгаатай шийдэж болох зүйл байгаа байхгүй юу? Тий. Тий. Яг нэг хасын харилцаан дээр үдэт адлын зөрчлийг хүүхдтэй болсон цагаас амар үүсдэг шүү дээ. Бас тийм тийм. Надад бол тэгж анзаарэгдээд байхгүй. Тэгэхээр та хоёрын үед яг хэзээ мөчлөгдөөр нь хасын харилцаанд үдэт адлын ялгаа илүү их хүчирж дээ гэж харж байна. Анхандаа юу эсвэл удах тусмаа юу? Эсвэл хүүхдтэй болтыг дараа юу? Юу насуу харилцаан дээр нэг юм цэгийн үед бол одоо яг хүүхдтэй болсноос шүү үдэт адлын ялгаа нэг зүрх гараад. Яг л өөртөө бэлтгэлтэй байсан. Юу болохыг мэдчихсэн, юу ирэхийг төлөвлөж исэн. А тэр яг тэр тэр чинь өөр хий жоох хүүхдүүд нялх. Бид нар чи ухаантай хүмүүс. Тэр тэднийг контролдож явах хэрэгтэй гэдэг юм бид тээр байна гэдэг юм. Бид өөр ухаантай юм чинь илүү ухаантайгаар хандчих хэрэгтэй маа энэ хүүхдүүдтэй. Энэ хүүхд өөрөө юу ч ойлгохгүй юм чинь тийм үү? Тэгэхээр ийм юм ирнэ. Энэ дэр хоёлаа бэлтгэлтэй байх хэрэгтэй л гэдэг. Өөрийнхөө бид тээр аль хэдийн одоо энэ дэр нэг юм мэрэгжлийн онцлог гэх юм. Брифинг гэдэг юм. Яц бид өөр ингээл байнга ярилцдаг л да. Ямар нэг юм за одоо ингээл манай нэг найзын хөрөн болохгүй л а энэ дээр хоёул ингээх хэвээр ийм ийм байх хэвээр ийм болох хэвээр энэ дээр ингэж бэлтэх хэвээр гэдэг ч юм. А хүүхдтэй болоход хүүхэд гарна. Мэдээж гарна. Том болно, өснө. 1 сар өрнө, 2 сар өрнө. Ингээд нь ингэх юм биш үү? Хүүхэд ингэнэ. Хоёлаа тедэн сар өрхтөн. Хоёлаа ингэж сурахч. Одоо манай хүү бол бид өөр анханасаа л ер нь бол яг 2-7 хоног л байсан юм. Ерөөсөө 3 сар өрөөл битүү яг өрөөнд нь оруулаад хаалга нагаад л хүүхд ууж уулж байгаа л унтчихсан. А миний үзэл бол хүүхд яг ингээл мэдээж ингээл хүүхд шин ойлгох нь тодорхой тийм үү тийм ч одоо яагаад уулж байгаа юм бид нар мэдэхгүй шүү дээ. Тэгтээ тэр хүүхд унтах гад ч юм уу ямар нэг юм эвгүүцэд уулж байгаа. Тэгвэл манайхны миний нэг таалагддаг зүйл очоод тэр унтж байгаа хүүхдийг авчиад дахиад ингээд идэх байхгүй. Тэр илүү үйл шүү дээ. Ягаад тэр амрах гад байгаа хүүхд байхгүй. Нэг юм тоххой байгаа гэдэг. Амрахад тахад мөөмөдүүлээ. Мөөмөдүүлээ л гал юм чихэл. Эсвэл бол ингээд савчаал гэдэг зэрэг. Хайчих тоо тэр хүүхд өөрөө тавьшрал унтчих тээ. Яг хайчихаар сүүлд манай хүү жоох мөлхөд өйдөг болсон. Өөрөө яг тэр юунд орчих. Хойло яг тэрийг битэр хүсчихсэн байхгүй. Ингээл шүү дээ. Бит хоёрт дарамтгүй. Ягаад тэр энэ хүнийг би бас амраамаар уух. Тэххгүй. Аа гэж өрлөх. Дингээл устдаг гэсэн юм. Тэрнээс ууж нуруугаа устдаг. Ухсыг л устдаг байхгүй. Тэгээ нөгөө амарцсан байгаа, суларсан байгаа бол чиний чинь огцом ингээр хүн цочолно. Уйлжсэн чинь ингээл би амгууд нь дараа босгодог байхгүй. Энэ нэг 5 минут үйл 10 минут хүүхэд нөгөө уйлжиж хүн болно гэдэг шүү дээ. Тэний шиг уйлжилээ. Мөлхөд ирсэн. Нэг унт холгонгод өөр орлогоо мөлхөл. Орон дээр зүгтээ орлогоо гараад унтчихдаг байхгүй. Ингээл сурж байгаа байхгүй бид нар чинь. Тэр яг тэр бидний ухаантай болохоор тэр хүүхдийг сурах л ёстой байхгүй. Тэр юмд тэр л зуршил тий. А энийг дээр брифинг буюу ярьцсан. Анханасаа. Ярилээ. За ийм болох юм байна. Хоёул ингэх ёстой шүү. Ингэж ажиллах юм байна. Энэ үедээ ингэж ажиллаад ийм байх юм байна. За нэг хурц. Одоо хоёр үед. Нэгээс хоёр наснд нь хоёул ингэж ярьцах ёстой юм байна. За тэр юу нэг ном гарын авлагууд хараад. За ер нь иймэрхүү юм байна. За номноос авахын авна. Авахгүйг нь бас авахгүй шүү дээ. Ялгаа авахгүй нөгөө л юмч. А хоёул энэ үедээ ингэж үсэх юм байна гэдэг тэр юм их хоорондоо ярьцсан. Нэг жил өнгөрлөө бид тэ буцаад дебрифинг гэж. За чи тэрийн энд хийсэн алдсан юм. Яг тэгвэл бараг үг дахиад ирнэ шүү дээ. Тэгэхээр тэрэн дээр бид тэ энд алдсан юм аа дахиад алдаж болохгүй шүү дээ. Тэгэхээр тэрийг яг тэр дор нь ярьчих хэрэгтэй байхгүй. За ийм бас. Хөөе энэ дээр ингэж алдсан юм байна. Энийг тэгвэл дараагийнх дээр сайжруулах хэрэгтэй байна. Аа энэ урдчилж бриф хийгээд хоорондоо ярьчих юм бол юм ер нь одоо ажил мэзлийн онцлог гэдэг шүү дээ. Бид нар нисгэнд явахдаа дандаа л ингэ бриф хийдэг байхгүй. Одоо ийм болвол ингэж тэгвэл тэгнэ, ингүүл ингэнэ, ийм хэрвээ ингүүл ингэнэ, тэгвэл тэгнэ, ингэх юм бол ингэж бүх тэнд болж болох сценарио кейсийг ярина. А ярьцсан бахад тэр юм болоход нөө бэлтгэлтэй байдаг байхгүй. А болоод өнгөрсний дараа хүн ярихгүй бол алдчихдаг. А болоод өнгөрөнгүүт нь за ингэсэн юм байна штэ, яг ингэхэд ингээ хойлоо алдчихсан юм байна штэ. Энийга дахиж хойлоо эргээ зэрэгэж яриад а энэ алдаан дээрээ хойлоо ажиллах хэв. Алдахгүй гэж ахнаас юу суралцсан?
тэгээ ярилцдаг байх нь тийм алдахгүй юм гэж байхгүй шүү дээ баян алддаг гэхдээ нэг алдсан юм дээрээ дахиж алддаг юм бол миний хувьд зүгээр жоохон тийм юм гэж боддог тэгэхээр би тийм байхгүй тулд би өөр алдаан дээрээс алдах нь зөв хоёр алдах бол боо тийм учраас тэрийг алдахгүй тулд заавал шүү ярилцчих хэрэгтэй юм дээр алдсан яагаад алдсан асуудал нэг юм алдааныхаа гаргалгаа гаргачих юм би дараа алдахгүй байх хэрэгтэй байхгүй а ярилцахгүй бол тэгэл тэр юм өгч тэгэл дахиад нөгөө төлдөг өө тэгсэн шттэ гэдэг юм тэр брифинг дебрифинг гэдэг л нэг тийм санаа танай подкаст нэг юм хонхтой болмоор байна за хонхтой бол яг ингээ гой гаргалгаа гарч ирнэ таан гэдэг дөрөвд гаргалгаа гарлаа гэдэг ингээд үрд өнгөө ингээд гоё татдгаж өгдөг. Таноо гэх нэг захиалгын хонх идэв штэ. Тийм юм тавьчихсан яа. Яг нь монтажн дээр арталт нь дон дон гэж улаан бал дээр тэгдэг штэ. Яг нэг юу яг эцэгтэй юу юу байдаг. Улаан бал гэж гарч ирвэ. А тийм тийм штэ. Түс гэдэг юм. Тэрэн шиг цогтөг штэ нэг ингээд. Та хоёр дээр үзэл бодлын ялгаа одоо тийм зөрчилтөө ч юм уу одоо баг гардаг байх магадaltaй багхгүй. Яг тэгэхээр хоёрын мэрэгжлийн онцлог өөрөө нэг салбарт ажилладаг. Тийм, нэг салбарт ажилладаг. Нэг ойролцоо би нэг ойлгодог. Хоёрдугаар талаар та хоёр нөө дадал болсон юм байна. Өрчилж, бэлдэж, ямар нэгэн асуудал тохиолдвол ингийн шүү гэдэг хаосны өмнө тийм. Ингээд ярьсан учраас дараа нь тэр юм тохиолдоход ойлаа шокрол боом болоод тахгүйгээр айгүй юм сууртай, юм гойртай байж чадаад байгаа байна гэж би ойлголоо. Тэр яг энэ зүйлийг бас асууд хэрэгжүүлж үүсгэх юм бол болцныхаа дараа гинэт ингээл боо юм болоо л тийм хямраа тахгүйгээр өрчлөлт нь сэргэлж ярих хэрэгтэй юм байна. Тийм, өрчлөлт. Хэрэгтэй тохиолдол яах вэ гэдэг тий. Тэгээд дээрэс нь хамгийн гоё өрчлөлт ярилцах хэрэгтэйг ойлгож авч үү. Дээрэс нь алдаа гаргадаг хүн байхгүй. Алдаа гарна. Тэгвэл алдаан дээрээсээ дахиж алдахгүй тул яах вэ гэдгээ бас ярилцдаг. Энэ өөр айгүй том юм. Эхлээд төсгөл ингээ хоёроо дээр ярьж байна. Тэгвэл ингээ алдаагаа ярья. Энэс бид нар юу сурах хэвтэй вэ? Юуг харах хэвтэй вэ гэхээр ингээ гэт хүлэн зөвшөөрөхгүй тэрийгэ ярьдгүү тэрн дээр анализ хийдгүү байвал дахиад алдна л гэсэн үг. Тийм байх. Тэгээ үрд өнгө алчаад байна шүү дээ. Тэр алдаа үрд өнгө алдчихж байгаа байхгүй. Тэгэнгүүтээ тэр алдаагаа ярингаа дараагийн юмны одоо суурийг дахиад ярьчих нь шүү дээ. За хэрвээ бүр энэ талаар нэнгүүл твэл цааштай явах бай ч гэдэм үү те. Энэ ёстой гоё гаргалгаа байна. Дүрхтэй. За би нэг асуулт асуумаар байна. Тэгээ доогийн байна хариулаарай. Тэгээ доогийн байна бодоо дэстгаад ингэ захинд тий. Доогийг л яриулмаар тий. За хүн өөрөө нийгмийн амьтан гэж үздэг шүү дээ тий. Тэгэхээр хүн өөрөө хосоороо амьдардаг. Тэр хоёр хос гэр бүл дахиад нийгмийн амьтан болоод нийгмийн эдис болоод явдаг. А тэгвэл бид нэр сая ингээд саяыг хүртэл ингээд хоорондоо үжил бодлын ялгааг л яриад байла. А тэгвэл нийгмийн зүгээс тэр хоёр гэр бүлийг одоо хоёр хосыг гэр бүлийг үзэл бодлын зөрчилдөөнд оруулах юмнууд юу байж болох вэ? Нийгмийн гадна талаас. За аав ээж бол нэг орж ирсэн. Тэр бол тустай асуудал. Нийгмийн зүгээс юу байж болох вэ? Тооёрт бас ийм юм бас зөрчилдүүлэхэд тооёрын гэр бүлийн харилцаан дээр ийм гарч ирсэн нь үү? Гадна талаас. Нийгмийн зүгээс хэл нөгөө сошиал аим хөгжсөн шүү дээ. Оо тийм. Яг байна. Тэгэл тэнгуут ингээл за гэртээ ингээд 2 жил сууж илаа. Уцаа авлаа. Оо, өстэй гадар хүмүүс амар амдрал тий. Өөрөө гэртээ 2 жил гэсээ суугаад. Тэгээд тэр айгүй амар нөлөөлдөг байх. Тэр өөрөө гэр бүлийг зөрчилдөө, үзэл бодлын зөрчилдөө. Тэр айгүй тийм байл том нөлөө сүлийн үед үзүүлээд байгаа санагдаад. Тэр хойчин харьцангуй бага байсан бах. Тийм. Сошиал хөгжснөөс болоод нөгөө хажууд хавийн амьтны амьдралыг харж олддог болсон чинь тий. Өөр босоод хөөхнөө яг нат тайлхын төрчөд байгаа юмнээсээ А тэгээл яваад тэр турцсан захын гадуур ингээл хүүхдээ энийгээ зөвчүүлсэн бахаа ингээсэн бахаа ингээл ингээ хараад идэв. Тэр гэр бүлийн нөгөө нэг одоо эвтэй байсан гэр бүлийг тэрнээс олоод жижигхэн юмнаас олоод те. Будлаа хөнгөн хийсүр юмнаас тэрнээсээ үнэн утлыг мэдгүй одоо гэр бүлийнхаа үнд гэр бүлийн үнийг гомдоодаг ч юм уу. Гэр бүлийн үндэ дарамт төвчрүүлдэг ч юм уу. Тэр одоо нийгмийн үг гэдгээр айгүй нөлөөлдөг баг. Сошиал бол рил амдрил бол биш шүү дээ. Тэгэхээр бүгдээрээ л сайхан гой сайхан байгаа л гаргаж байгаа. Бүгдээрээ л ардаас авч байгаа. Тэрийг харуулахгүй л байгаа болохоос шүү дээ. Тэрийг бид нар наалта цантаа ойлгоод авахын аваа наахгүй их хунаар хандах хэрэгтэй юм шүү. Ирнэ. Тэгэл бид нар тэрийг шахаж ингээс тэгэхгүй ойлгуулаад
одоо эмэгтэй хүний талаас ч гэдэм үү те амьдрал. Эхтэй хүний талаас ч шүү дээ. Оо, тэр тэгж илээ шүү дээ. Тийм, тэгээ явж илээ шүү дээ. Одоо нэр хүүхд төрүүлчээ тэгээд аль аль нь шингээгээд тэр тэгж л байгаа шүү дээ те. Тэр бол тэрүний амьдрал шүү дээ. Тэгэхээр бид нар явж байгаа юм өөр гэдэг л өнцгөөс нь хараад нэг тэрийг хүлээж авах. Би бол миний зүгээс бол аль болох хүлээж авдаггүй дээ. Ярина. Аа, тэгээ. Манай найз тэгэл оо. Юу манай галаа шиг ингээд яг эцсийн цэгээ амар тодорхой харчих юм бол ер нь бол гаднаас яач ч юмнууд ингээд хажуунаас нь орж ирсэн. Тэрийг ингээд те гоё хараад тэгэл явчихнаа нэг над нөгөө яг нөгөө зүүр рүү галаа гэрсэн чи ороод ирлээ л те. Бүргэд болохоор бүргэд ингээд ерөөсөө л яг урагшаага чиг бүх нөгөө очих зорих газраа хардаг. А тэгээд нэг газар буугаа суугаад ингээд амархаар ингээд усаж жижигхэн шуунууд нь ингээд хажуунаас нь таншаал ингээд л эдгийм байл те. Тэгэхээр нөгөө бүргэж чи хизээс тэр нүү хоо ингэ болж ингэж ада ингэж нөгөө зүг чиг рүүгээ явж байгаа юм а саар мөч болдгоо ганц том нисэл ингэж яваад өгдөг яг л тэр лүүгээ тэр шиг л харагдчихлээ л та нөгөө тодорхой харчих хэрэгтэй юм байна. Тийм тэгээд тэр чиг шумаанда үнэнч байх хэрэгтэй. Энэ айгуу чухал юм байна гэдэг галаагаас айгуусаа ойлгож авлаа. Тэгэхээр эрэгтэй хүнч бай эмэгтэй хүнч ер нь эрэгтэй хүн чих шума эрт ингээд тодорхой олох хэвээр хэрэгтэй юм шиг байна тий. А олж чадаагүйгээс болоод бас ингээд нөгөө гэр бүлэрээ ингээд хуйлраад байвал бас хэцүү тий. Ингээд яаж юм хэл алдаад юм уу тий. Нэг ингээд андрексна болоод халаа өөр хүнтэй суугаад болоод халаа яг ингээд өөрийгөө чалаагүй юм хэрнээсээ амьдрал хоол хүүхдээ болоогаа тохиолдлууд маш олон байгаа шүү тий. Тэгэхээр ер нь бол тий өөрийгөө олоход хэцэж оройтахгүй тий. Яг үнэ сайн өөрийгөө өөртөө дотроо ярьж өргөө сонсож би юу н ямар хүн юм. Тэрийгээ сайн тодорхойлох хэрэгтэй тий. Бид ингээ заавал ингээ энийг сонсож байгаа хүн за эмэгтэй хүн яагаад эрэгтэй хүн яагаад гэж бити бодорой зүгээр хэрвээ яг энэ хувилбараар явах юм бол тэр хараад байгаа чиг рүү илүү хурдан очих юм байна. А хоёулаа ингээ зүтгээд хоёулаа ингээ явах юм бол ингээд жоохон саармагчих магадлал өндөртөө бай. Нэгэн зүгт биш болчих. Нэгэн зүгт биш болчих гоо тий. Хоёр тийш явах гоо тий. А тэгэл одоо яг нёгийг арцсан байхад одоо гоё спорт хийж явахгүй заавал нөгөөтхөөсөө зөрөөт ч гэдэг юм уу заавал өөрийнхөө үзэл бодлыг тэнд шингээх гээл тэ үгүй миний хаар л явчвал яг тийшээ болох гээд ингээл ингээл зөрчилдөө дүрмэх юм болоо тэнд нөгөө үзэл бодлын зөрчилдөө илүү хурцтаж илүү тэнд одоо нөгөө нурах асуудал руу хазааж хагарж ирэх шүүл гэдэг юм хэлдэг. За ингээд дуусгахгүй. Тий. Тий. Одоо нэг гой жоохон цоглог өсгөж дуусахгүй байна. За тэгээ та нэг өсгөөд. За би нэг жоохон ураад очлаа. Та нэг өсгөөд гэж. Бадаж мэдэхгүй шүү дээ. Өөр л баярлал ята. Хоёр дахь нь. Тий. Би энэ кодо өгөх. Аа. Тий. Тэр кодо өгнө гэдэг чинь би юуныг хайрлах арга замаа хэлээд байгаа юм ба шүү дээ. Би яг ийм хайрын дунд өссөн. Чи надад энийг мань өгчих юм бол би ингээд ингээ хангалттай фули ингээд тэнэглэгдээд тий. Тэр би ингээ цааш ингээ өөртөө ихтэй явах гад. Чи энийг мань нөхөж чадахгүй уушлаарай гэх юм. Чи бас өөр хүн нөхөж чадаа шүү гэдэг юм уу тийм ингээд аимшигтай ийм гол түлхүүрээ өгж байгаа хгүй бүр ингээд хамгийн нууц зэвсгээ ингээд өгөөд нь шүү дээ. Чойжны бүх түлхүүрүүд тийм чойжны түлхүүр өгч байгаа хгүй. Тэр нь бүр ингээд хулгай талдаг гэж маадгүй ингээд бүр хамгийн нанди юм өгөөд нь шүү дээ. Тэр зарим нэг эмэгтэй чүч чойжныг түлхүүрээ өгчөөд ах чи тэрийг чойжор нь ингээд онгоохгүй улам нөгөө чойжин давхар давхар чойжлоо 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 нүүтгий холдуулаа ичдэг тийм юм уу бас айхгүй байна шүү. Тийм. Олон давхар хаалга чойжлуулаа ичдэг тийм. Тэгэхээр энэ өөрөө амар чухал юм байна. Би өөнийгөө хайрлах код тийм онгойлох би өөнийгөө ингээ буцаага зөвлө хоёруулах эргээд харилцаа халуун байлгах гэхэл энэ бүх ингээ кодыгоо одоо өгөх нь их чухал юм байна гэдгийг мартсан байсан сая санчлаа. Яг галаагаас олчихсан. Тийм. За ингээд өнөөдөр бол өнөөдрийн подкастаар үзэл хос гэр бүлийн хооронд хос хоёрын хоорондын үзэл бодлын зөрчилдөөний 5 типийг та бүхэн хэлж өглөө бид дөрөв ярилцлаа тий. Энэ 5 типийг та бүхэн хэрэгжүүлээрэй. 5 тип дээр та бүхэн өөрсдийнхөө бас үзэл бодлыг хэлээрэй. Магадгүй 6-7 та бүхэн бас өөрсдийнхөө гэр бүлийн хань ижилтэйгээ ярилцаад бас гаргаж ирж болно. Тэрийгээ бас хуваалцаарай гэж хэлмээр. Тэгээ дээрэс нь үзэл бодлын ялгаа бол байж л байх юм байна. Байснараа давуу тал ч үүдэм байх, сул тал ч үүдэм байх. Тэгээд байх л ёстой зүйл юм биш үү? Хүн дээр авах шаардлагагүй юм байна тий. Гаргалгаалж хэл. Оо яг үнэ гаргалгаатай байхад тэгээд асуудалгүй юм байна. За ингэ дуусгах уу тий. За баярлалаа. Тэгээ өнөөдрийн подкаст нь зочноор орсонд маш их баярлалаа. Амжилт хүсье. Ажлын өдөр амжилт хүсье. Баярлалаа. Яа баярлалаа.
Дэлхийн нураа подкаст.